Зэг, сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэнд энэ зориулж миний ярих кино бол 2024 оны 5 дуусар сарын 24-нд нээлттэй хийгээд байгаа. Furiosa Mad Max Saga хэмээх тун сонирхолтой фильм байна. Гол дүрийн хувьд гэвэл хөөрхөн чимшиг, царай муутай чимшиг Anya Taylor-Joy гэх энэ хүүхэн Furiosa-гийн дүрийг бүтээсэн байна. Чадварлаг болоод энэ тент тоглоо тоглолттэй. За тэр яг ерөнхийдөө миний ярих гэдэг гол санаа бол хүүхэн биш мөн. Анхны Mad Max 1979 онд гарч ирсэн. А энэ дараа 1981, 85, 2015, тэгээд 2024 онуудад нийтдээ 4 анги хийгдсэн байт юм байна. Тэгээ яг та хүү юм чинь үгэн дурлаад хэдэн төгрөг олсныг нь тоолохгүй шээ. Ажилсан чинь аимшигтай мөнгөнд юм миний урд гараад ирсэн. Яг ихэнх ангиуд нь бол хэдэр бүтснээсээ хамаарат гарсан зарлаа 2-оос 3 дахин нуглаад олчихсан баг. Тэгээ за нэг иймэрхүү юм байна гэж ойлгочоод эхний анги дээр Мэл Гибсон харин тоглолтог лүүгүй илүүгээ хайгаад орсон чинь Мэл Гибсон гол дүрийг нь бүтээсэн байна. За зөвлөсөн байна гэж доошоо хальтгүүлгээ харсан чаар 300 сая доллар бүтсэн кино 100 гаруй сая доллар ашиглаж яатсад. Эбат гэж бодвол тооны машина гаргаж ирэхэд залхуураа толгой дотроо гэс ингэж оцсон л тоо. За 100 саяд 300 мянга 3 удаа багтна. Тэгээд 3 удаага 100 саяар үржүүлүүлгээ утсан чинь гаргасан зарлаа 300 дахин үржүүлээд олчихсан. Хэний цаана багтахгүй штэ тий. За нэг иймэрхүү сонирхолтой баримттай суурл байна. Санхүүгийн хувьд хамгийн амжилттай нь байхаа гэж бодож байна. Өшөө зөндөл байдаг л багтаа. Гэхдээ 300 дахин гэдэг бол үлгэрт гардаг л ховорхон тоо штэ тий. Ер нь бол киноны тухайд гэвэл энэ анги дээр Mad Max Fury Road-ос өмнөх үйл явдлыг бидэнд харуулсан байна лээ. Нөгөө нэг хөөрхөн Charlie Theron-ы тоглолтог өрөөсөн гаргуу хүүхдийн тухай ерөөхдөө бол өгвөл тэгээд олон сонирхолтой зүйлс гардгийг нэг нь бас Крис Хэмсворт буюу бидний сайн мэдлэгээр Одины хүү Тор яаж өвж байгаа ч юм бэ энэ кинон дээр эсэг дүрээр ороод ирчихсэн байли. За ингээд бүгдээрээ киногаа эхлүүлцгээе. Дэлхий дээр цөмийн дам болж дууснаа дараа хүмүүс буцаад чулуун зэвсгийн үйдэ очиж модор байлдаг болсон байдаг. Бяцхан охин Furiosa харин энэ үед засаргийн нөлөөнд автаагүй цэвэр ус жимстэй газар тамдран суув. Нэг өдөр охин найзтайгаа цуг ойд явж байгаа дээрэмчин байк руутад тарс тетэнд олцлогчхот. Тэд ямарч гений өөрчлөлтгүй хүүхэд байгаа цэвэр газар үлдсэний нотлохоо гэж ойлгоод Бостон үүнийг харуулах гэж явж байна. Нэг эмэгтэй энэ явдлыг Furiosa-гийн ээж цаг алдалгүй ирж хэлснээр тэд охиныхоо араас хурдхан явцгаадаг. Сэргэлэн охин үүний ард дур зүгээр байхгүй байк руу тийм бензиний шалан кигмэрч ямар нэгэн аргаар саад болохыг хичээж байна. Ээж нь чараас нь ирж гадаач нар жаргахад байк руу тийм бензин дусаж замдаа саатдаг. Мэри охно аварч чаддаггүйч хааша авч явсныг нь мэдэж авна. Нөгөө байкер олсон олзоо Дементус гих босс тэрийн аваачиж өгөх гэж явж байгаад охны өрхөнд дунаж аман алдна. Ингэсэн ч гэсэн охныг Дементус дээр авчирдаг. Босс охноос амьддаг газар чинь хаа нвэ гэж асуухад манай хүн мэдээж хариулт өгдөг. Дементус ч түүнээс асуусан асуугаагүй ирсэн замаар нь буцхад л хайсан зүйлээ олно гэдгээ мэдж байдаг. Үүний ардуур харин Мэри хороосон байкерийнхаа хувцыг өмсөж элсэн шуургаар далимдуулан Furiosa-гийн байга газарт нэвтэр чадна. Мэри тэнд байсан хүмүүсийг бүгд тэгин хороодох ч гэсэн нэг эмэгтэйг өрөвдөн амьд үлдээгээд охноо аваад гэрлүүгэн явд. Манай хоёрыг холдож амжаагүй байтал нөгөө мө хүүхэн дүгшүүр зарлаж харуулуудад хэл. Дементус ч цэргүүдийн бүгдийг нь босгоод үрчи шимтэн нутгийн амьд газрын зургнуудынхаа араас явд. Хоёр уулын нарийн хавцал дээр ирээд Мэри охиндоо тоорж юмсний ясуугод эргэж харалгүйгээр гэрлүүгэн яваа гэж зах. Тэгээд өөрө Дементустай халс тулахар шийддэгч хөөрхөн эмэгтэйг нөгөөдүүл нь ядах юмгүй олзолж ав. Furiosa ч энэ бүхнийг холоос харж ээж дээр энэ тесэлгүй гүгэдэг юм. Дементус охны ээжийг хатсан модноос хүлж байгаад Furiosa-гийн нүдэн дээр хорооцдог. Хэсэг хугацааны дараа Торын багийнхан гадны байк руудыг буулгаж авсан байна. Тэр олсны хүмүүсийн хооронд нь зодтолдуулаад амьд үлдсэн 5 хүнийг л би багтаа авна гэж хэлнэ. Инснэр нөгөөдүүл нь би минийг хорооож өөрсдийн ахлагчаан хүлж байгаад мөчлөөд алчдаг. Энэ бүхний бяцхан охин торон дотроос чимээгүйхэн харсан. Шүн болоход Furiosa өөрийг нь хардаг өгнөөс шивээсний машиныг нь хулгаалаад гертэ харих замаа өглөө болохоос өмнө гарн дээрээ шивж амжт. Ингээд маргааш өдөр нь дээрэмчд явж байгаа тэдний оролцоо буудах дохионы буужинг олж харцгаа. Тэгээд өхөөд очивол хүүхийн цагаан залуу тэднийг ухтаж авдаг. Тэр тэдэнд устай ургамлтай ногоон цайзын талгараа ярахад Дементус охины ирсэн газрыг байна гэж ойлгоод шууд тийшээ хөдлөн. Улаан ус зорсон газартаа ирэхэд Immortan Joe түүний урд гарч ирдэг. Дементусыг ямар зоригтой ирснийг нь мэдэж байгаа Joe цэргүүдтэй шууд л тушаал өгч тэдний дээрээс довтлгож гарна. Immortan Joe-гийн аимшиггүй цэргүүд галзуу нохоч шиг дайрч байгаад Furiosa-гийн байга торыг каранаар дээш татаж эхлэхэд газрын зурга алдах эрсдэлд орсон Дементус охиныг өөрийн гараар аварч Энэ бүхний төгсгөлд улаан өстийн арим их хохрол амсаж ухрахаас өөр аргагүй төрнө. Ялагдталтайгаа эвлэрч чадахгүй байгаа Дементус тэр хавиар доншуучилж байгаад Immortan Joe-гийн нэвтний үйлдвэрийг олоод харчихдаг.
Тэгэд маргааш өглөө нь тэндээс ногоон цайц руу явж байгаа төлсний хангалтыг замд нь отож дээрэнд. Үүний дараа тэр өөрийн хүмүүсээ цагаан өнгөөр будаж дайснуудтай хаан адилхан харагдуулдаг. Улаан өнгөтэй хүмүүс төлсний машиныг байрган гадны дайралтанд өртлөө хэмээн худлаа хэлж үйлдвэрлүү нэвтэрч чадна. Тэгэд отогшоо ормогцоол машинд нуугдсан цэргүүдэн буулгаж аалж хятаж явсаар үйлдвэрийн хаалгыг нээж бус тийган дотог шон оруулдаг. Тэд Эмартон Жод хүмүүсийнх нь хуруу гарыг илгээ. Тэгээд дараа нь олзны хүнээ бариад тэдний ногоон харшид зочилд. Нийлээд нэр барсан харилцан ярианы дараа хоёр тал хилцээрт хүрч Дементус төлсний үйлдвэрийг захирахаар болж Эмартон Жо хариуд нь эрүүл хүүхэд ирээдүйд төрүүлэх боломжтой фюриосаг авдаг. Ингээд Манабатар хүшгүй мөнхийн Жогийн эхнэрүүдэн хадгалдаг өрөөнд анхудаган хөл тавина. Фюриосо тэр өрөөнөөс нэг их хөдөлгөө оргож хүмүүсийн дунд нуугдан хэлгүү бацааны дүр төвөрч өөртөө тохирох ажил олч хийдэг. Цаг хугацаа өнгөрөхийн хэрээр тэр өөрийгөө бусдад харуулж тушаал дэвшиж чадна. Иймэрхүү байдлаар манай охин нас бид хүрэхэд эм ортонжо чухал ачаа бараа зөөх зориулттай ачааны машин зохион бүтээдэг. Охин энэ машины аялалд хамт явхаар зэхэж эм ортонжоогоос орхохоор шийдэн. Тэгээд өөрийнхөө мотоциклийг тэрний дор эхэлчихдэг. Ингээд маргааш өдөр буулахад ачааны машин замдаа гар. Төвний жолоочор маш дурчлагтай нэгэн гэр томилогдсон явж байгаа нь Джек юм. Энэ залуус гэрээсээ гараад шууд дайсны хотолтод орчихд. Уал хаалаа руу ямар ч зардалгүй очихдоо баяртай байгаа цагаан хүлэг баатрууд ямар ч эргэлзээгүйгээр тулалдцгаа. Хаалцсан толгоотнууд тесрэх бөмбөгтэй жаднуудаа дайснууд руугаа шидэж эхэлдэгч нөгөөдүүл нь зайгаавн яг адилхан зевсгээр гихтээ тэдний толгоо дээрээс гал нүглэж гардаг. Хамгийн урд явжсэн нөхөр суманд оногдож машин доогуур ороход Фюриозагийн нуусан мотоцикл тэрэн татагдаад эгээтэл зайлаад өгдөг. Тэр яах учраа болохгүй дэмэл мотоциклоо харан түүнээс зурч байтал нөгөө том машиныхын шалаанкын цорч түлшин дасалтаад эхэлхэн тэр. Ямар сонголтгүй болсон гэдгийг ойлгосон бүсгүй хайртай мотоциклоо орхиж цоорхо шалаанкийг дүрхэн шинээр шалт. Алдсан толгоотнууд нэг нэгээрээ алагдаж дуусахад дайснууд тэдний машин дээр гарч ирнэ. Манай охинч машин янзалж яваад Джекийн нүдэнд өрччихдэг. Тэдний багаас өөр хинч үлдээгүүг ойлгосон манай хоёр үүргэжлүүлэн тэмцээр байна. Дайснуудын агаарын довтлогоо улам ширүүсч бөмбөг хайж буудаж эхэлдэг. Фюриозогийн занганаас гарч чадалгүй шил дараалан устгагддаг. Үнэхээр чадварлаг дайснатай таарсан ойлгосон Джек түүнийг хамтрагчаан болооч хэмээнгүй. Үүний дараа манай хоёр Immortan Joe-гийн даалгасан ажил болгоныг хийж эхэлдэг. Нилээд хэдэн ажлын дараа Джек манай бүсгүүд нэгэн буу бэлэглээд одоо чи хүссэн газар руугаа явж болно гэж хэл. Харин замдаа тэд Дементусийн удирдах төлсний хотоор дайрад гарах бөгөөд тэнд өсөглөнгөөс үүдэлтэй бослог гарч удирдахчин төлшээр 8 хийх боломжгүй болсон байд. Бензингүй ирсэн хоёр жолооч Immortan Joe-д юу болсон талаар хэлэхэд өнөөхөн тулаанд бэлтгэх хэрэгтэйгээд манай хоёрыг зэвсгийн агуулгах руугаа явуулахар болно. Ингээд баахан зэргүүдтэй зорьсон газар тань эртэл Дементусийн хотолтонд орж тэндээс ганцхан Фюриосал дайсны занганаас амжиж гарч чаддаг. Джек өнөөөр машинаасаа бууж улаан устын цэргүүдийг араараас нь унгаж байгаа тэнгэрт ногоон пуужин харваж үлдсэн хэддээ эргэж харалгүй зүхтаа гэсэн дохиог өгнө. Тэгээд буцаж машинаа унаад нарийнхан замаар уурхайн гүнд рүү айж ухан хөдөлдөг. Фюриосо мэдээж хэнийч тушаалыг сонсдоггүй учраас ойрхон байсан дурантай бууг бариад дайснуудаан авлаж гар. Тэдний дунд манай охины цус төшөөтөн Дементус ч байж таардаг. Джек машинараа тэдний зогсож байсан өндөр яндаг нураа чаддагч тормозгүй болон ангал руу унч. Фюриосо энэ үед ойрхон байж тааран хамаг хурдаараа гүйж найзыгаа аварт. Дементуч мөн адил тэндээс амьд үлдэн XK-гээр доошо буугаад манай залуучуудын араас туулах чадвар өндөртэй машино довнаад өөж эхлэн. Манай хоёр уул тойрон зуртаж байх хооронд дайснууд тэдний замыг довчлон их зурдаас нь гараад ирдэг. Джек чадах чинээрээ тэндээс хорох боловч зээжэндээ буудуулчих. Фюриозач төд удалгүй гараа машинд хавжуулчихдаг. Үүний дараа манай хоёр том тэргэнд мөргүүлснээр уралдаан дуусна. Дементус тэднийг хэрцгийгээр шийтгэнэ гэж хэлээд манай бүсгүй шархадсан гарнаас нь дүүжилчихдэг. Джекийг харин мотоциклоос нь чирснэ, араас нь махч нь нохтоор хөөлгөн. Ярагандаа цацсан хөгшин ээрээ элсэн шуурга тулж ирэхэд цуваагаан зогсоогоод арагшаагаан хартал барьцааны хүнийх нь оронд тасархаагаар байж байна. Сайн дураараа амдүүлсэн Фюриозо бензинэ дуустал говьор дахиж байгаад гертэн арай гэж ир. Тэр шууд л босс дээр нь төхөж очиод юу болсон талаар дуулахад Immortan Joe Дементусыг шийтгэж өөрийн газар нутгаан эргүүлэн авахар шийдэн цэргүүдэн дайнд босгодог. Хоёр тал тулдаж байх хооронд манай бүсгүй өөртөө хиймэлгаар хийж үсэн гусаад үлдсэн ганц машин авнаад дайны талбар руу хөдлөнө. Ялагдсан Дементус зүгтж яваад өглөөс ир. Тэр усгүй болсноо мэдээд хурдхан хөдлөх гэж оролдох боловч хэн нэгэн шүн ирээд урд дугуйгийн тайлаад авчихсан байна. Тэгээд толгодын дээр хүн харагдахаар нь шууд буудах гэж оролдогч бас л хэн нэгэн сумыг нь авчихсан байна. Ямар ч сонголтгүй болсон дайчин өвдөг дээрийн цөхрөөд хурдхан түүнийг хороохыг гуйдаг боловч Фюриосо төхөж ирсэн ээ түүнээс ээжийг минь яаж ороосноо санаж байна уу гэж асуудаг. Өнөөхөн ч хариуд нь маш олон хүний амьд хурж байсан болохоор санахгүй байна гэж хэл. Киноны төгсгөлд манай бүсгүй дайснасаа хэрхэн өшөөгөө авсныг хэн ч мэдэхгүй хэмээн ярьдаг.
Үнэн хэрэгтээ бол тэр түүнийг өгсөн амьд хоёрын хооронд нууцхан газар тороод түүний эд өсвдээр нь ээжийнхээ өгсөн тоорын модыг ургуулж байна. За гэхэн түрээд энэ удаагийн бичлэг өндөрлөж байна. Бичлэг таалагдсан бол лайк дараа subscribe хийгээрэй. Дараа уулзлаа. Түр баяртай.